Сайн уу манайхаан. За манай энх болгоны гоё юм хийгээд шиг байна. Хэдүүлээ орж сонирхоцгооё. Сайн уу? Сайн уу? Сайн. Чи юу хийж аа? Цэцнүүдээ ямслаа байж Оо, ямар учиртай цэцгнүүд вэ? За, энэ маань болохоор одоо удахгүй мартын 8 болж байна юм аа. Олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах төлөвт зориулаад жолооч нарын маань нарыг нь бататааж идэг хайртай хан, хайртай ээж, хайртай охин бүхэнд нь зориулаад манай компаниас цэцэг олон бэлгэнд нь өгч байгаа юм аа. Аа, ямар гоё юм. Тэгээд жолооч нар маань болохоор цаг наргүй ажиллаж идэг. Өглөө, өдөр, шөнө гэх маш их завгүй ажиллаж идэг учраас жолооч нарын хүмүүс бас хайртай хүмүүсийг бас баярлуулъя гэж бодсон юм. Аа. За, хийж байгаа ажилд нь амжилт хүсье. Баярлалаа.